Чухал шударгаар шуурхай урдын нураатай оргил цаг мэдээллийн хөтөлбөр хийж байна. Яагаад одоо файл үрхэн миний функшныг зөвлөх ажлыг бол хийж байгаа. Ордны таймаас ухамсаргүй үйлдэлээс олж та яг энэ хавийн айдагууд бол хаварч байна гэдэг. Үзэгч та бүхэнд шинэ 7 хоногийн амар амгалан айлтгая. Чухлыг шударгаар шуурхай хүргэн нураатай оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхлэхэд бэлэн боллоо. Өнөөдөр Орхон аймагт болж өнгөрсөн үйл явдлын мэдээлэлд анхаарлаа хандуулна. Эхний мэдээг хүргэе. Орхон аймагт энэ оны малын маханд вакцин тарилгын ажил 5 дугаар сарын 1-ээс 6 дугаар сарын 1-ний хооронд явагдах юм а. Тэгвэл нэг толгой малд 6 сараас багагүй хугацаанд 5-аас 6 нэр төрлийн вакцин хийгддэг ажээ. Өмнөх жилүүдэд улсын болон орон нутгийн төсвөө санхүүжүүлж малыг вакцинд хамруулж байсан бол энэ жилээс Монгол Улсын засгийн газрын 225 дугаар тогтоолоор улс болон орон нутгаас санхүүжүүлэн мөн иргэн хуулийн этгээд төлбөрөөлж малаа вакцинд хамруулах шинэ нэмэлт өөрчлөлт оржээ. Малчтай үед малдаа 3 вакциныг төлбөрөөлж хэлэх ба бусдыг нь улс болон орон нутгийн төсвөөс гаргаж вакцинжуулах юм байна. Харин вакцинд хамрагдсан малын махыг тодорхой хугацаанд хүнсэнд хэрэглэхийг хориглодог. Гэтэл манай аймагт зарагдаж буй махан бүтээгдэхүүн зөвхөн гарал үүслийн бичиг шаарддагаас бус тухайн мал вакцинд хизээ хамрагдсан тодорхой мэдээлэлгүй байдаг байна. Иймд малын махандах вакцин тарилгын үлдэгдэл бие эсхийг шинжлэх лабораторид болох төлөвлөгөөтэй байгаа ажээ. Манай аймгийн хэмжээнд бол бактерийн буюу саху адууны сохор тогол гэсэн энэ өвчнүүдийн шүүгээр вакцинуудыг бол иргэн малчин маань өөрснөө мөнгө төлж худалдаж авч үйлчлэг авна гэсэн ийм бол ажил байж байна. За энэ вакцин тарилгын маань ажил ариутгал халдвар хөгжүүлэлтийн ажил маань бол 5 сарын 1-ээс 5 сарын 6 сарын 1 хүртэл сарын хугацаатай явагдана. За вакцин тарилгын маань ажил бол 10 сарын 1 хүртэл ингэж явна. Тийм учраас яг мал маань ингээ хавар нэлээд ядарч орсон байдаг. Нэгдүгээр, хоёрдугаарт вакцинжуулалтын өргөн вакцинжуулалтын ажил эхэлж байгаа учраас бидний нөгөө нэг малчдаа бас иргэдэд хэрэглэгчтэй бас нэг анхааруулж хэлдэг. Энэ 5-6 сард бол ерөнхийдөө бас нэг нөөцийн мах хэрэглэх энэ тал руугаа явах нь бол зүйтэй. Нэгдүгээр, хоёрдугаарт малчд маань бол бас яг хэрэгцээлэх махаа зах зээлд гаргах малаа бол бас тэр тухайн вакцин тарилгаас бол авж үлдэх энэ асуудал дээр бас онцгойлон анхаарах, хүнсний завхууд бас хяналтаа чангадгах, мэрэгжлийн байгууллагууд буюу сумын, малын эмнэлгийн газрын улсын байцаагч нар, мэрэгжлийн хяналтын улсын байцаагч нар зохиход бас хяналтуудаа хэрэгжүүлээд ингэж явах ёстой маа. Энэ маань бол үндсэндээ бид нэг хүнснийхээ аюулгүй байдлыг л хангах тал дээр л бас давхар арга хэмжээг авч хянаж явахгүй болохгүй маа гэдгийг хэлчихсэн юм. Өнгөрсөн онд л гэхэд 161.8 мянган толгой мал халдвар төвчнөөс өрчлөн сэргийлэх вакцинд хамрагдсан байна. Вакцины хор чанар нь арилаагүй үед малын махыг хэрэглэвэл хүний биед антибиотик тасалттай болох эрсдэлтэй гин. Иймд иргэд 5-6 дугаар сард нөөцийн махыг хэрэглэх нь зүйтэй. Дашрам дуртагт Герман, Голланд, Бельги зэрэг улсуудад малыг вакцинд хамруулахаас татгалцдаг байна. Манай улс жилдээ дунджаар 6-аас 8 тэрбум төгрөгийг малын вакцинд зарцуулдаг байна. Эцэгчүүд та бүхэнд анхааруулга мэдээг хүргэж байна. Бага насны хүүхдийг хараа хяналтгүй байлгах тал дээр анхаарч өөрт тэнгэр орны тагт болон цонхондоо хамгаалалт хийхийг анхааруулж байна. Хүүхдийг хараа хяналтгүй гэртэн чойжлох нь олон эрсдлийг дагуулдаг. Иймээс эцэгчүүд бага насны хүүхдүүдэд байнга гэртэн хүнтэй байлгаж гэр орны цонх тагтаа зориултын хамгаалтыг нь хийж хүүхдүүдийгээ эрсдлээс хамгаалахыг мэдээллийн хөтөлбөрөөр дамжуулан анхааруулж байна. 4-р сард цэст багийн 1-2-р байрны 3 давхраас 4 настай хүүхэд унаж бэрцэх хэрэг гарсан. Хүүхдийг гэрт нь ганцаарынгийн цойжилж үлдээснээс хүүхэд тагтан дээр байсан сандал дээр гарч улмаар толгоогоо даалгүй унсан. Саяхан 7-р хороолт 2 хүүхэд тагтан дээрээс унах гэж байхад нь эргээд цагдаагийн газар болон онцгой байдлын газарт дуудлага өгч хурдан шуурхаа аварсан байна. Тэгээд сүүлийн үед энэ цаг агаар дулаарсантай холбогдуулаад эцэгчүүд ялангуяа энэ залуу эцэгчүүд хүүхдүүдэд хараа хяналтгүй орхиод орон сууцны хаалга цонхнуудаа онгорхоо орхиод халуун учраас тэгээ ингээ бага насны хүүхдүүд цонх дээрээ гарах, тагтан дээрээ гарах энэ үзүүлэлтүүдээс болоод хүүхд өндрөөс унаж
одоо ийм гэмтэх зөвхөн цаашлаад амнасаа алдах ч одоо ийм эрсдүүд гарч байна. Саяхны одоо болж өнгөрсөн үйл явдлууд ч яг үнэтэй адилхан. Тэгээ харин азар одоо тэр хүүхдүүдийг цонх тавцсан дээр гардсан явж байгаахт нь одоо гадны одоо хөмсгүүд харж холбогдох байгууллагуудад дуудлага өгч ингэж одоо унаж бэртгээс сэргийлэх ийм одоо нөхцлүүд байна л да. Тэгэхээр энэ бага насны хүүхдүүдийг хараа хяналтгүй орхих түүнээсээ улбаалаад одоо ийм гэмтэх ийм үзэгдүүд дээр энэ залуучууд маш сайн анхаарах хэрэгтэй. Бага насны хүүхдүүдийг эртний эзэнгүү одоо хараа хяналтгүй орхисноос хэд хэдэн одоо эрсдэл үүссэн шүү дээ. Нэгдүгээрт нь одоо галт төмрийн аюул байна. Хоёрдугаарт нь өндрөөс одоо унаж гэмтэх аюулууд байна. Гуравдугаарт нь одоо ингэ тоглож нааж байгаад асуудалд одоо ордог ийм одоо нөхцлүүд бол байна. Тэрний хүүхдээ зэрэг ус буслахч байна тийм ээ. Энэ шарагч одоо шүүгэнүүд дээр ингээд том хэмжээний одоо хөрөгчөнд ч гэсэн ороод ингээд тоглож байгаад ингээд эрсэж байгаа юм асуудал байна шүү дээ. Тэгэхээр энэ дээр одоо манай эцэг эхчүүд тэр дундаа одоо энэ дулааны үйлрэл дээр хараа хяналттай бага насны хүүхдүүдэд харж хандахгүй болох хүнэ гэж л одоо ингээд онцгойлон газар зөвлөе. Хүүхдээ гэртээ ганцаар ингийн үлдээсний улмаас галт өмөрт өртөж эрүүл мэнд амь насаараа хохирох, өндрөөс унаж гэмтэж бэртэх эрсдэлтэй тул онцгойлон сэрэмжлүүлж байна. Эмэд эцэг эхчүүд бага насны хүүхдийг хараа хяналтгүй орхихгүй байх, хүүхдүүдтэй тавих анхаарал халамжаа сайжруулахыг онцгой байдлын газраас болон цагдаагийн газраас анхааруулж байна. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр тодруулга мэдээллээр үргэлжилж байна. Хөтөлбөр үзэж та бүхэнд тодруулах ярилцлагаар үргэлжлүүлж энэ 18 манай 2 сарын 6 засгийн газар араас хүлцэн тохиолдолд ус өөрлөх боломжтой. Одоо хүчирхийллийн эсрэг жагсаал цуглааны зохион байгуулж байгаа. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр тодруулах булангаараа Орхон аймгийн татврын хэлтсийн татвар төлөгчтэй харилцаалгын засгийн дарга нар мандахтай уулзаад байна. Танаас энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдрөөс татвар төлөгчдийн өдрүүд тохиож байна. Энэ өдрийн хүрээнд таны бас байгууллагаас ямар мэдрэлүүдийг зохион байгуулж байгаа вэ? За, эмчлийн хүрээнд бол татвар хөгжлийн үндэс гэсэн одоо өрөөнд дээр бол энэ өдрүүд маань явагдаж байна. За, тэгээд бол энэ өдрүүдийн маань бол гол үйл ажиллагаа болвол за нэгдүгээр бид нар бол энэ Орхон аймагт үйл ажиллагаа явуулах томоохон аж ахуйн нэгж байгууллагуудынхаа төлөөлөлтөй энэ татварын холбогдлолтой асуудлаар бол одоо уулзалт зөвлөгөөнийг бол хийснээр бол ингээд эхэлж байгаа. За тэгээд энэ уулзалтын маань гол ач холбогдол бол энэ шинээр хэрэгжиж байгаа хууль дээрээс нь бас энэ шинээр одоо нэвтрэж байгаа манай татварын удирдлагын одоо нэгдсэн систем холбогдуулаад захин талын системд орсон өөрчлөлт. За тэгээд дээрээс нь бол энэ татварын хяналт шалгалт одоо шалгалтанд одоо яаж одоо эрсдэлгүй гарах вэ гэсэн энэ асуудлуудыг хөндөж бол ярьж байгаа. Мөн болвол яг эдгээр асуудал бас тулгамдж байгаа. Тэдний өмнө тулгамдж байгаа асуудал юу юм санал одоо бодлогоцолт нь юу юм гэдгийг бол хуваалцах ийм бол үйл ажиллагаа бол явагдаж байгаа. За тэгээд ингээд цаашлаад бол бид нар жижиг олон одоо бичил одоо бизнес эрхлэгчтэй энэ татвар төлөгчдийнхөө дунд бол одоо мөн одоо энэ шинэ захин талын системийн хөгжүүлэлтийн талаар мөн одоо энэ захин баримтын талаар мөн одоо бас одоо энэ хууль тогтоомжтой хүрээнд бол сургалт сурталчилгааг бол явуулах юм байна. Энэ маань бол үндсэндээ бол татварын хэлтсийн сургалтын захин болон тухайн татварлагчийн ажлын байран дээр явагдана. Түүнчлэн томоохон одоо төвлөрсөн зах худалдааны зэгүүдэд бол энэ сурталчилгааны ажлууд бол өргөөрөөр хийхээр төлөвлөгдсөн явж байна. Мөн одоо ирээдүйн татварлагчид болох одоо их дээд сургуулиудын оюутнуудад сургалт явуулах мөн сургалтынхаа холбоотойгоор одоо бас уралдаан тэмцээн явуулах юм ажлууд бол хийгдэнэ. Ерөнхий боловсролын сургуулийн сурагчдад бас одоо анхан шатны татварын боловсролыг бол олгох ийм үйл ажил хийгдээд мөн тэднийхээ дунд яг татварынхаа холбогдлолтой асуулт хариултын уралдаан тэмцээн зохиогох гадна гар зүрийн тэмцээн зохион бичлэг хэсгийн тэмцээн уралдааныг бол явуулж тийм шалгаруулж байгаа. Энэ хүүхдүүд маань бас идэвхтэй оролцож байгаа. За тэгээд эмчлийн онцлог бол бид нар одоо манай аймаг одоо алцлагдсан нэг цамтай байдаг жаргалан цам. Тэгэхээр жаргалан цам дээр бол татварын хэлтсийн одоо баг очиж ажиллахаар байж байгаа. Тухайлбал жаргалан цамынхаа татвар төлөгчдөд зориулаад одоо уулзалт сургалт
тийг зохион байгуулахаас гадна мөн ерөнхий боловсролынхаа сурагчдад бас дотрын хашны айлгалт өгөх мөн уралдаан тэмцээнийг зохион байгуулах гэдэг ийм өргөн хүрээний ажлуудыг зохион байгуулж байгаа. За тэгээд шилдэг татварлагчдынхаа дунд бас спортын өдрлөгийг олон өдөр ингээд зохион байгуулж бас энэ татварлагчдаа одоо бие биеэсээ туршлага судлах, бие биеэсээ асуух ийм одоо нээлттэй одоо нөхөрсөг ийм бол өдрийг зохион байгуулах юм байж байгаа. Манай Орхон аймгийн хэмжээнд бас хэдэн татварлагч байгуулга байдаг вэ? Орхон аймгийн хэмжээнд бол нийт бол 4000 гаруй аж ахуйн нэгж байгуулга. За 25,000 орчим бол татварлагч иргэд бол үйл ажиллагаа явуулах болон мөн татвар ногдоход хөрөнгөтэй ийм иргэд бол байдаг. Тэгээд бид нар маань бол үндсэндээ яг нэг аж ахуйн байгууллагуудын маань бол 30-40% нь бол яг идэвхтэй үйл ажиллагаа явуулдаг юм байна. Шинээр батлагдсан хуулийн талаар таас. За шинээр батлагдсан татврын багц хууль маань бол 2020 оны 1 сарын 1-ээс эхэлж хэрэгжинэ. За энэ хуулиуд маань бол ерөн татварлагчдад бол их ээлтэй гэдгээрээ бол их онцлог юм хууль батлагдсан байж байгаа. Суулгын бол одоо хувийн арга албан төвийн хөнгөлөлт одоо орон сууц хашаа байшин барьсан тохиолдолд бол 30 сая төгрөгийн хөнгөлөлт эдэлдэг байсан тий. Тэгээ 3 сая төгрөгийн одоо буцаалтыг өгдөгсөн бол энэ маань бол 60 сая төгрөг болоод 6 сая төгрөгийн хөнгөлөлтийг одоо буцааж авахар болж байгаа. За ийм байна. Дээрээс нь тайлбарлалтын хувьд гэх юм бол одоо татварлагчид маань одоо аж ахуйн нэгжүүд дөөрөө уйлрал болгон тайлан гаргаж өгдөг гэсэн бол тэд өөрөө сонголтоороо жилдээ нэг удаа тайлангаа өгөөд тэгээ борлуулалтын орлогынхаа 1%-аар л татварлах ийм боломж бүрдсэн. Гэх мэт одоо олон даваа талтай юм хууль батлагдсан байна. За баярлалаа. За баярлалаа. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Хөтөлбөр үзэгч та бүхэнд тодруулах ярилцлагаар үргэлжлүүлж энэ 18 манай 2 сарын 6 засгийн газар араас хүлцэн тохиолдолд ус өөрлөх боломжтой. хүүхдийн одоо хүчирхийллийн эсрэг жагсаал цуглааны зохион байгуулж байгаа. Баянболог багийн хөгжил төрийн бус байгууллагаас санаачлан бүсийн онцлогоо эмчилгээний төвийн төрөх эмэгтэйчүүдийн тасгийн няраа хэсэгт шарлагын аппарат болон даваад багийн иргэнд 6 хантай гэрийг хандууллаа. Сүүлийн жилүүдэд манай орон төдийгүй дэлхийн дахина хүүхдийг хөхөөр нь хоололт багасж байгааг мэрэгчлэлтэнгүүд хэлж байгаа. Үүнтэй холбоотойгоор няраа шарлалт ихсэж ноцтой хүндрэх тохиолдол гарч байна. Тэгвэл уг няраа шарлалтыг богино хугацаанд хурданд буулгадаг бото аппаратыг Баянболог багийн хөгжил төрийн бус байгууллага санаачлан бүсийн онцлогоо эмчилгээний төвийн төрөх эмэгтэйчүүдийн тасгийн няраа хэсэгт няраа бото эмчилгээний аппарат хандууллаа. Манай аймагт жилд 2500-аас 2800 төрж амарчдаг байна. Үүнээс 500 орчим хүүхэл шаардлагатай төрдөг байна. За нярaan дасдаг 10 ширхэг бото аппараттай байсан. За өнөөдөр нэгээр нэмэгдлээ. Баянболог багийн хөгжил төрийн бус байгууллага нь өмнө бүсийн онцлогоо эмчилгээний төвийн дотрийн тасгийг ээж бүрэн засварласан байна. Баянболог багийн хөгжил буюу төрийн бус байгууллагын улаан хүү гэдэг хүн манай тасагт одоо бото аппарат бэлгэлсэн байгаа. Тэр нь бол одоо маш их хэрэгтэй аппаратын нэг байдаг. Төрөх тасагт бол төрөх болон нярaan тасаг бол тоног төхөөрөмжөө хүрэлцээ бол одоо зөндөө олон аппаратад хэрэгтэй л байна л да. Гэхдээ аппарат бэлгэлсэн гэдэг бол бас нэлээд том аппарат, нэлээд одоо хэрэгтэй аппарат бэлгэлсэн байна. За тэгээд улаан хүү гишүүнч дарагтаа тий маш их баярлалаа гэж хэлье. Баянболог багийн хөгжил төрийн бус байгууллага маань 2011 онд байгуулагдсан. Орхон аймгийн иргэд болоод нийгэм чиглэсэн үйл ажиллагаанууд явуулж байна. Орхон аймгийн бойттой 2015 оноос хамтарч ажилласан. 15 оны 11 сард бүсийн онцлогоо эмчилгээний төвийн дотрийн тасгийг бүрэн засвар хийж зарим том төхөөрөмжүүдийг шинжилсэн байгаа. Өнгөрсөн онд мөн нийцэл өрхийн эмнэлэгт бол нярaan шарлагын аппарат бэлгэлсэн. Мөн сэхэний тасгийн амьсгалын аппарат дутагдaltaй байсан учраас боётой сүвсэлт ирсний дагуу бид нар амьсгалын аппаратыг нэг амьсгалын аппараттай байсныг дахиж нэмэгдүүлж 2 болгосон. Энэ бол нэг шаардлагатай аппарат байсан. Мөн өнөөдөр бүсийн онцлогоо эмчилгээний төвийнхаа дотрийн төрөх эмнэлэгт бол нярaan шарлагын фото аппарат мөн хүлээлгэж өглөө. Энэхүү аппаратыг хүлээлгэж өгөхөд манай
Орхон чандмын компани захирал урилгын өсвөр маань энэхүү аппарат хүлээлгэж өгөхөд хандив өгсөн байгаа. Тэгэхээр энэ завшааныг ашиглаад Орхон чандмын компани захирал өсвөрт талархснаа нийт төрхийн эмэгтэйчүүдийнхээ өмнөөс илэрхийлье. Баян булгийн хөгжил төрийн бус байгууллагата гэртээ болгож өгсөнд маш их баярлалаа. Ажил төрлөг гэдэг хүн байхгүй. Манай хаан бол 14 амьдардаг хөргөчүүлд байгаа, АЦ нартайгаа Уган бит хоёр хоёулаа тэтгэвртэй. Тэгээд энэ хүүхдүүдээс сургууль соёл төгссөн хүүхдүүд байхгүй. Тэгээд энд кондукторын ажил хийж явж байгаа л тэгээд одоо дулаархаар зэрэг тэгэл ажилд явна гэж хот хүрээ явцгаад дөрөв ч нь явдсан байна. Дараас нь одоо нэг 2 охин явах гэлтэй. Нэг охин маань одоо өнөө маргааш бас 5-6 сар төрдөг. Тэгээд энэ хүүхдүүдийг хараад би гэртээ байжтэй. За манай төрийн бус байгуулагч нь төрийн байгуулагчнаас хойш одоо 7-8 жилийн хугацаанд 20 хэд ийм сайн үйлсийн үйл ажиллагаагаа зохион байгуулж байна. Энэ удаагийн сайн үйлсийн үйл ажиллагаанд маань Орхон чандмын компани өсвөр захирал хандивлагчаар оролцсон байгаа. Тэгээд Бачаргал гээд энэ дават багийн иргэн маань аль өвлөөс хойш манай төрийн бус байгууллагын нэр дээр миний нэр дээр албан ёслолтой өргөдлөө өгсөн байгаа. Тэгээд өсвөр захиралд хандснаар харин энэ удаад энэ сайхан хээтэй 6 хантай энэ том гэр бүрэн хэрэгэлтэйгээ ингээд шийдэгдэж өгч байна. Тэгээд Бачаргалагч маань энэ 5 хантай жижиг гэртээ 14 үл амьдардаг гэж 8 том хүн 6 жижиг хүүхд амьдардаг. Тэгээд ажил албатай хүн байдаг юм байна. Тэгээд өнөхөр Бачаргалагчтай бас ийм сайн үйлсийн аянаар гэртээ болгож өгсөндөө бас баяртай байна. Ашигын бус нийгэмд үйлчлэх зорилготой Баянболог багийн хөгжил төрийн бус байгууллагаас даваат багт амьдардаг 4 хантай гэрт 13 амьдардаг Бачаргалгаад 6 хантай иж бүрэн гэр хандивлаа. Баянболог багийн хөгжил төрийн бус байгууллагаас 27 удаагийн сайн үсэн аяны ажлыг хийсэн бөгөөд боловсрал эрүүл мэндийн салбар болон гэр орооллын амжиргааны түвшин доогуур иргэдэд тусалж дэмжиж ажилладаг. Дашрам дурдхад Баянболог багийн хөгжил төрийн бус байгууллага нь сайн үсэн аяныг 4 дахь жилдээ зохион байгуулж байгаа юм. Сайн үс бүхэн дэлгэрэх болтугай. Жил бүрийн 5 дугаар сарын 6-ны энэ өдөр Авда би хайртай арга хэмжээ зохион байгуулагддаг уламжлалтай байлээ. Тэгвэл энэ жилийн хувьд Авда захидал бичих арга хэмжээнд Баян өндөр цогцлборын 5 дугаар ангийн сурагчид оролцлоо. Бүтэн өнчин хүүхдийн энэрл төв хүүхэд залуучуудын театрыг үндэслэн байгуулагч Хөрөлатрын нэрэмжит Авда би хайртай уламжлалт үйл ажиллагааны хүрээнд Баян өндөр цогцлбор сургуулийн 5 дугаар ангийн 7 бүлгийн 250 хүүхэд Авда сэтгэлийн үгтэй захидал бичиж оролцлоо. Тэр бүр Авда хайртай гэж хэлж чаддаггүй, хэлхийг хүссэн ч тэр бүр Авда хайртай гэж хэлж чаддаггүй, хэлхийг хүссэн тэрл үгээ цаасан дээр буулгаж сэтгэлийн үгт байдаг нандин үгсээ энэхүү захиандаа хүүхдүүд буулгажээ. Ичсэн сэтгэлээсээ уйлал бичсэн. Уйлсан. Мэдгүй ингээл бичсэн чинь нүднээс ингээл нулимс гаж ил. Намайг Бүрэн Баяр гэдэг би 5 анги сурдаг. Ямар утгатай захиа бичсэн бэ? Авда сэтгэлийн бэлэг хүргэх гэж л энэ захиа бичсэн. Өмнө нь Авда тэг захиа махаа бичиж өгдөггүй байсан болохоор их гоё юм. Сэмэн намайг мөнх залмун гэдэг. Тэгээ Авда маш их хайртай. Манай одоо хотод ажил хийж байгаа. Тэгээд би Авда дээр болоо чин сэтгэлийнхээ үгийг хэлсэн. Манай гокт ажилдаг. Манай ам бүл тавуулаа. Тэгээд 5 аав ээж дүү ага би дөрөв төлөө тэгээд ажиллаа. Тэгээ би тэрнийх нь хариун хайртай гэж хэлж чаддгүйсэн. Тэгээд захидал дээрээ хайртай гэж бичиж байсан. Манай ер нь өнчөө. Тэгээд над ер нь бол хэлсэн юмдаа хурж чаддаг. Гэр бүлээ тижих гэж их л ажил хийж биднийгээ тижих гэж зовдөг л байх та гэж хэлсэн. Авда захиа бичлэр гоё юм лээ. Тэгээ би өмнө хизээ захиач байгаа болохоор анхны сэтгэл маань амар өндөр төрсөн. Багадаа 1-р ангитал нэг бичсэн. Уншуулж исэн. Билх гатсан шүү дээ. 2-р ангидаа биччихсэн, 3-р ангидаа бас биччихсэн. Авда энэ захидлаар дамжуулан багт гисэн ачийг нь хариулах.
аавыгаа надад ямар их тусал дэмжижсэн гэж ойлгосон. Манай цагдаа хүн тэгээд нэг намайг хайрлаас их орноочоос хайрладаг. Тэгээд аавда хайртай гэж тэр захиан дээр дэлгэрүүлж ицсэн. Захиан дээрээ тэгээд өөр ихээс санаа аваад тэгээд тэрэнд их мэхээс шүлэг мүлгээс санаа аваад төсөл эзэлтээр бол би шүлэг бичсэн. Захиан дээр юу аавда хайртай аавынхаа дандаа нөгөө бидний төлөө ажил хийж зүтгэж байгааг нь бичсэн. Би ааваасаа тэгэл ер нь зангаас нь даруухан тэгээд зөндөө ер нь зангаас нь л ерөнтэй аавынхаа ачиг гоё амралтанд амрааж гоё өөрөө сайн явж сэтгэлийн сайхан явж аялуулж чаддаг. Аавда ер нь хэлж чаддаг байсан өгнөдөө бичсэн. Спортлог байдлаар тэгээд гэр бүл авч явдаг нэг бахархдаг. Өмнө аавда захиа хизээж бичиж байгаагүй. Манай аав одоо эрдэнэ төлтөрийн баяжуулах фабрикийн хэсгийг нарах хийдэг. Тэгээд аав маань ажил дээр маш их бухимдаж ирдэг мөртлөө маш ядарч ирдэг мөртлөө ядаргаагаа битэрт гарахгүй битэртэй хамт тоглож тэгж ядарсан гэдгийг хизээж харагдуулдаггүй. Одоо би захиан дээр тэгж хэлсэн. Алтайж хамаахс мөртлөө амьдралын замыг зааж алтны дүүхсээ сургаж ачтан болсон та минь л бичсэн. Намайг бүр жоохон махсан мөртлөө миний ах одоо том болоод аав хачиг хариулна шүү гэд аав надад зөндөлдөг байсан. Тэгээ би одоо том болоод аавда том тэгээд эрдэнэ төлтөрийн баяжуулах захирал болоод аав хачиг тэгээд аамаа одоо маш их мөрөддөг. Гоё машин тал хийдэг. Би тэрийг авч өгнө гэж мөрөддөг. Аавда захиач хүнхээр гоё юм билээ. Аавда хэлж чадаагүй бүх өгнүүдээ тэр захианд бичсэн. Манай аав бол ухаантай, тусархаг, хүүхдтэй хайртай, гэр бүлээ их сэтгэлтэй хүн. Энэ дэлхийн хамгийн сайн хүн гэж хэлж болно. Аавынхаа тус зан бусдыг их сэтгэл бахархдаг. Их ялцдаг. Аав орой ирэх болгондоо дандаа намайг хайрлж, инхрэлж, тэгээ дандаа болж бүтэхгүй байгаа юмнуудыг хэлгээр ингээд тэг ястайгээд арга чарга хэлж өгдөг. Аавда хайртай шүү. Аавда хайртай шүү. Ааваа би танд хайртай шүү гэж хэлмээр байна. Ааваа хүн танд маш их хайртай шүү. Аавда би маш их хайртай шүү. Аавда хайртай шүү гэж хэлнэ. Аавда хайртай шүү. Ааваа би танд маш их хайртай шүү. Чөлөө уран бүтээлийн NB телевизийн зүгээс энэхүү үйл ажиллагааг 16 дахь жилдээ зохион явуулж байгаа бөгөөд өнөөдөр сэтгэлийн захиагаа бичсэн хүүхдүүдэд талархлаа илэрхийлж тэдэнд урам хайрлалаа. Та бид хажуудаа байгаа хамгийн нандин эрхэм хүн болох аавда хайртай гэдгээ яг одоо хэлж сэтгэлийн нандин сайхан мэдрэмжээ хуваалцаж аавынхаа баханч гисэн ачийг хариулаарай. Бүх гэр бүлүүддээ аавуудаа сайн сайхан бүхнийг хүсмээр байна. Дэлхийн чанартай брендийг Эрдэнэт хотдоо албан ёсоор борлуулдаг Нарангийн салбар дэлгүүрт Америк хүнсний бүтээгдэхүүн худалдаалагдаж эхэллээ. Хүнсний найрлаганд элдв химийн бодис агуулгадаг учир эрүүл мэндэд сөрөг нөлөө үзүүлэхгүй мөн өвчин намдаах наалт, тос зэргийн эрүүл мэндийн бүтээгдэхүүнүүд худалдагдж байна. Манай дэлгүүр нь та бүхэндээ дэлхийн алдарт гоо сайхны брэндүүд болох Evolodерм, Enchanter, Ramana, Elcos, Gatcanstic гэх мэт нүүр арчилгаа, бие арчилгаа, арьс арчилгааны бүтээгдэхүүнүүдийг худалдан борлуулдаг билээ. Манай дэлгүүр нь герман хүнс ахуй оруулж ирдэг байсан бол хэрэглэгчдийн хүсэлт хэрэгцээнд нийцүүлэн та бүхэндээ Америк хүнсний бүтээгдэхүүнүүдийг оруулж ирдэг боллоо. Үүнд болохоор манайх 100% алюминий жуус мөн Аризона гэх мэт ундаануудыг оруулж ирдэг бол хүүхэд багчуудын дуртай гүзээлзгэнтэй ундаа, мөн копийн дуртай хэрэглэгчдийн хүсэлт нийцүүлэн 3-4 төрлийн нунтаг копинуудыг оруулж ирж байгаа. Тиймээс та бүхэндээ манай дэлгүүрээр өргөнөөр ирж үйлчлүүлээрэй гэж урьмаар байна. Мөн Герман улсаас оруулж ирдэг хүнсний бүтээгдэхүүн төрлөө ариун болгож амтд шоколад, цэвэр хар кофе, самартай гаата, үрлэн чихэр, жигнэмэг уушиг, бөөр, ходоод, ханиадны эрүүл мэндийн цайнуудыг худалдаалж байна. Хамгийн чанартай хүнсний бүтээгдэхүүнийг та Нарангийн албан ёсны борлуулагч дэлгүүрээс худалдаа аваарай. Хаяг чөлөө уран бүтээлийн NB HD телевизийн үүдэнд байрлаж байна. Техник
сэтгэлдэн үлдээх дурсамж бэлгийн карт. Хүний амьдралын хамгийн тод дурсамж гэрэл зурагтай мөнхрөн үтсэн байдаг. Зураг хэмээх нандин дурсамжийг гэрэл зургийн хаснаа буулган үйлчилдэг Макс фотоистууд ээлжид шинэ үйлчилгээгээ та бүхэнд танилцуулж байна. Таны хайртай дотны хүний төрсөн өдрийн баяр тэмдэглэлт өдрүүд болоод та ямар бэлэг сонгохоо мэдэхгүй байгаа бол Макс фотоистуудын дурсамж бэлгийн картыг сонгоорой. Та болон таны хайртай хүнд гэрэл сүүдэр шинэлэг санааг дэвшүүлсэн хамгийн гайхалтай гэрэл зургийг толдон буулгаж бид бэлгэлэх болно. Бэлэг бэлгийн дээд дурсамж бэлгийн картыг нандин дурсамжаа хадгалан үлдээх хүсэлтэй үйлчлэгч танд зориулан битээ. Манай хаяг номын телевизийн байр Макс фото студи. Эрхэмсэх гоо сайхны сэтгэлдэн үлдээх дурсамж бэлгийн карт. Чухлыг шударгаа шугах хүргэн нурайтай оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ өндөрлөж байна. Мэдээллийн хөтөлбөрт анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэнд баярлалаа. Мэдээллийн хөтөлбөрийн төгсгөлд ус цагуур орчин шинжилгээний газраас ирүүлсэн хоногийн цаг агаар мэдээг хүргэе.